Юу байцгаана, guys? Halloween-ийн үдшийн мэндийг хүргэж байна. Одоо яг л Супермен гялс машин дотор хувцас сольдог шиг хэдүүлээ Бэтмений хувцас солино. Бэтмений хувцас авцсан байгаа. Тэгээд хажууд хүүхдүүд бужигнаад байсан чинь хажууд KFC-гийн Halloween-ийн ивент болж байгаа юм байна. Хэдүүлээ яг одоо хувцас солиод орж сонирхоцгооё. За, кинон дээр бол супер баатрууд 5 секунд дотор сольдог. Би бол яг нэг гайгүй нэг 5 минутанд сольчих байхаа гэж найдаж байна. Гадаа сэрүүхэн байна. Тэр Бэтмений хувцсан дотуураа юм өмсөх хэрэгтэй. Тэгэхгүй бол Бэтмен ханиад хүрнэ. Бэтмен ханиад хүрч болохгүй. Тэгэх юм бол Улаанбаатарыг хэн аврах юм болж байна? Тийм үстэй. За, нурдуур баахан хүүхдүүд хувцас солихыг харж болохгүй. Супер баатрыг хувцас солихыг хэн ч харж болохгүй. Шууд гэрлээ унтраасан. Пад нэгдүгээр баруун хөлөө хийн. Хоёрдугаар зүүн хөлөө хийн. Бэтмен тусламж хэрэгтэй байна. Залхаан дээш татаарай. Нээрээ мартсанаас машин дээр юм гоё юм авсан. Харж байгаа бах. Удахгүй ингээд наана. Тэгээд энийгээ ингээд онгойлгож. Онгойлголоо. Дарлаа. Хаалаа. Зэвүүн байна уу, guys? Жинхэнэ Бэтмен тусламж авдаг байх. Гэхдээ яах вэ? Зүгээр Альфред байгаа. Манай Альфред байна. За, өнөөдөр ч уртхан орой болох нь дээ. За, Бэтмен Улаанбаатар хотдоо ирсэн. Яг одоо KFC рүү орж хүмүүсийг аварцгаая. Halloween-ийн баяр болж байгаа. Орж харцгаая. Өнөөдөр жоохон Halloween-ийн баяраар гисэн. Бэтмен хүртэл гарцаар гардаг. Тийм учраас энэ талаар гарцаар гарах шаардлагатай. Бэтмен ногоон гэрлээр явна. Хэзээ ч шууд гарцгүй гараар гараа явахгүй. За, Happy Halloween. За, KFC дээр ирсэн байна. KFC-д юу болж байгааг орж харцгаая. KFC-г одоо үүсгэн байгуулагч Colonel Sanders гэж хүн байдаг. Тэр хүний дүрээр бол маш олон хүмүүс ирсэн байгаа сураг байсан. Joker-ыг хамтдаа хайцгаана. Nice. За, сайн байна хүүхдүүд, сайхан эмэглэсэн юм шүү. За, сайн уу? Дажгүй юу? Сайн уу? За, манай өнөөдөр cosplay уралдааны ялагч болсон юм байна шүү дээ, тий? Сэтгэл ямар байна? Аа, өндөр анх удаага юм cosplay хувцас өмсөж оролцож үзэж байна. Тэгээ бас өөртөө ч итгэсэнгүй. Яг л манай KFC үүсгэн байгуулагч одоо цагаан үстэй өвөөгийн дүр яг л гарч ирсэн байгааг харж байгаа бах. За, тэгээ баяр хүргэе. За, баярлалаа. За, тэгээ та бүхэн харж байгаа бах. Ингээ арагшаа харвал ер нь Halloween-ийн баяр маш гоё болж байна. Хай гэрээ. Харж байгаа бах. Чи юугаар хоёрдугаар байранд орсон? Би дахиад олцсон. Аа? Би дахиад болсон байхгүй юу? Өө, чи дахиад болсон биш. Ялаа хараа, яг дахиад болсон. Одоо ингээ миний хөл байгаа юм заяа. Аа? Ингээд. Оо, тийм биш. Тэгээ тэнцээ миний сав байгаа юм. Оо, за. Яг дахиад болсон биш тэ. За. Тэгэхээр guys, Улаанбаатар хотыг аврах гэж нэлээ өлслөө. Одоо хэдүүлээ KFC-ийн цоо шинэхэн бүргэртэй баялаг багцыг амсцгаая. Гоё юм байна. Одоо. Яа, юу манай өнөөдрийн косплей уралдааны хамгийн бяцхан оролцогч байна. Харж байгаа. Өө, шайн уу, чамайг хэн гэдэг юм бэ? Ирээдүй гэ. Ирээдүй гэдэг юм байна. Одоо хэд настай байлаа? Нэг. Танай хүүхдүүд те? Яа, нэг настай. Нэг настай яасан мундаг юм бэ? Тийм ээ?. Зохицуулж өгч байгаа манай хүчтэй хөлд орцсон. Бараг л хөлд орох гол. Яа. За энэ гүрж гүүж мүгээ зэ загварын алхаа гээд. Мундаг байна, мундаг байна. Яасан хөөрхөн. Аль миний жоохон санаа зовоод. Өө чи. Өө. За мундаг. За баяртай. Баяр хүргэе. Үу манай гурд ямар сүртэй сүртэй. За сайн байна уу? Сайн байна уу? За нэр хэн бэ? Аа, Мөнхтунхлаг гэдэг. Ямар гоё косплей хувцастай юм бэ? Хэрвээ косплей хувцсаа тайлбарлавал? Аа, за би энэ косплей хувцсаа цөөхөн хугацаанд яг өөрөө хийсэн. Одоо энэ нь ингээд фом гэдэг материал. Би энэ бүх ингээд яг үсэг мүсэг тийм. Яг бүгдийг яг өөрөө хийсэн. Хувцсаа хүртэл бүгдийг өөрөө хийсэн. Мундаг. Аймар гоё хийсэн байна. За тэгээд хэр удаан косплей хувцас хийж байгаа вэ? Аа, одоо 3 дахь жилдээ орж байгаа. 3 дахь жилдээ. Тийм, багасаа эхэлсэн. За өнөөдөр 3 дугаар байр авсан юм байна те. Тийм. Үнэхээр аймар тийм гоё юм аа. Сэтгэл гоё байна. За баяр хүргэе. Мундаг. Манайхаа. Сайн уу? Чи юу юм бэ? А? Муур. Муур юм уу те? Өө чамайг хэн гэдэг? Хэн гэдэг муур вэ? Төсөл заяа. Төсөл заяа гэдэг муур юм уу? Өө за зэ хөөрхөн муур болсон биз дээ. Баярлалаа. За. Өө сайн уу? Тийш арай. Чамайг хэн гэдэг? Мунгаа. Өө за ямар гоё косплей хувцастай юм бэ тийм ээ? За хэн хийж өгсөн хувцас юм? Ээж. Ээж нь хийж өгсөн юм уу? Ээж нь хаана байгаа? Аа за яасан мундаг юм бэ? За ямар гоё хувцастай юм бэ? За баяр хүргэе. Та гурвын хувцсыг хэн хийж өгсөн? Энэ болохоор манай эгчийн хувцас. Оо за яасан гоё юм бэ? Гоё юм уу? KFC-гийн ивентэд ороод гоё юм аа энд. Гоё. Энэ ам дээр байгаа нь юу косплей юм уу эсвэл тосгоцсон юм уу? Зайрмаг. Аа зайрмаг идсэн. Аа зайрмаг идсэн биш. Агаа нь ингээд косплей гэж бодсон чинь энэ зүгээр зайрмаг идсэн юм биш тий? Тий. За яах вэ яах вэ? Гоё харагдаж байна. За ёо. За. Одоо чам нэг цагаан сахал дутуу байна тий. Харин уул нь хийгээ тэгээд эвдэлсэн юм уу? Өө за яах вэ яах вэ? Чаа ингэж Эрдэнэ үлэг. Эрдэнэ үлэг хэд настай? 11. KFC-гийн ивентэд анх удаа орж байна уу? Тий. Halloween-д анх удаа орж байна уу? Өмнө орж ирсэн үү? Орж исэн. Аа тийм өмнө юу болж исэн? Өмнө чи Пизza Hut-ын дүрд. А Пизza Hut-ын дүрд орсон. Аа за. За хувцсыг найлаа харъя. Хөө за мундаг. Одоо нэг дахиад хийгээл нэг цагаан үс цагаан сахал дутуу байна да тий. Аа. Гоё ангийнхандаа ч юм уу гоё гоё хэлэх үг байвал хэлж болно. Юу ч хамаагүй хэлж болно. Ангийнхаа хүүхдүүд хичээлд нь амжилт хүсье л гэж. Аа яг зөв. Хичээлээ даалгавраа хийгээрэй тий. Тийм бол Түшиг агаа шиг мундаг болно тий. Тийм бол Түшиг агаа шиг гоё хөөрхөн болно тий. Аха. Тийм бол Түшиг агаа шиг гоё булчинтай болно тий. Аха. Аа за баярлалаа. За. Сайн уу аавын дүү? Чамайг хэн гэдэг? Амлан. Аа өнөөдөр Harry Potter болсон юм уу? Өө Harry Potter дуртай юм уу? Дуртай. За. Мундаг Harry Potter болоорой. За ёо. За. Өө сайн уу яасан гоё юм бэ чи. За. Хүү ямар аймар юм бэ. За жинхэнэ өнөөдөр намайг айлгаж чадсан косплей байна. За өнөөдөр юу болсон бэ? Day of Death Purser гэдэг дүр болсон байгаа. Аа за янзтай. Хүү хэр удаан энэ хувцсаа хийсэн бэ? Аа нэг өдөр болсон. Гэхдээ маск нэг жоохон болсон. А тийм үү. Би бол маскан дээр бол 10-аас 10 өгөхөөр байна шүү. Наа чи бүр ингээд тоосордож моосордоод үс мүс бол ёстой янзтай байна. Nice. Аймар гоё хийсэн байна. Фүү. За ёстой булчинтай багаас илүү булчинтай хүн гараад ирлээ. Яа. За хэдэн жил фитнесээр хичээлж байна? Нэг сар гэхгүй. Тий. Нэг сарын дотор энэ ийм болох боломжтой шүү guys. Гол нь хичээх хэрэгтэй, тууштай байх хэрэгтэй тий. Яа, булчин бол аймар байна. Гайхалтай. За энүүгээр юу сонирхолтой юм юу байна харцгаая. Йоо харж байгаа Халлоуины баярын чимэглэл бол аюу гоё харагдаж байна. За энэ яадаг толь вэ харцгаая. Толь байна. Энэ нэг л ич хэд байгаа. Нэг л энэ бол зүгээр ч нэг толь байх ёсгүй. Ямар ч нэг ид шид байгаа энэ толимын энэ дэлхийн хамгийн царайлаг, хамгийн өндөр, хамгийн булчинтай залууг надад харуулаач. А, мэдсэн юм а. Ойлгомжтой. Энэ гэхдээ яадаг толь билээ? Гоё юм харуулдаг юм уу? А, Халуун гарч ирэх юм уу те? Аа, вау. Guys, харж байгаа бах. Халлоуины бичлэг болж байна. За, яаж зураг авах вэ? А, камерын байгаа те. За. За. Вау, янзтай. Guys, харж байгаа бах. Булчинтай убагийн зургийг харж байгаа бах. Гайхалтай. Ард манай камерамен гарсан байна. Shout out to Анха. <laughs> Энд Азаа байна. Манай менежер байна. Харж байгаа бах. Halloween-ийн баярын гоё зурагтай боллоо. Харж байгаа бах. Ийм гоё зураг авахулж болох нь байна. KFC дээр. Вау. Тэгэхээр ингэж яад авчих юм уу? Вау. Гайхалтай. За, сайн байна уу эгч ээ? Та хэд хичээлдээ Halloween ямар юм бэ? За, уучлаарай эгч ээ. За, баяртай. Чи ямар гоё юм идээд байгаа ганцаараа хойш. Тооцохгүй би бас идэнэ. Өө за ашгүй. Өө надаа бас гоё юм байна. Надад тэгвэл байгаа юм чинь. Надад тэгвэл байгаа заа ёо. Ийм гоё зарим байгаа. За ёо надад ч гэсэн. Яасан бэ? Баяртай. За, тэгэхээр guys, та бүхэн харж байгаа бах KFC-ийн Halloween-ийн баяр. За баяртай баяртай. За ойлгосон ойлгосон. Тэгэхээр та бүхэн харж байгаа бах KFC-ийн Halloween-ийн баярт зориулж одоо ийм гоё Halloween party зохиосон байна. Тэгээд маш олон тэмцээн уралдаан хөгжилтэй дуу хөгжим гээд хүүхдүүд аягүй аз жаргалтай бөөн зүгээр хөөрсөн хүүхдүүд байна. Булчинтай убаа ч гэсэн ирж амихандаа өөрийнхөө хамгийн гоё косплей өмсөж машин дотроо хувцас сольж ирлээ. Тэгээд дөнгөсөө би KFC-гийн найзуудтай баялаг багцыг идлээ. Тэгээд та бүхэн ч гэсэн KFC-гээр үйлчлүүлээрэй. KFC-д бол цоо шинэ иймэрхүү гоё ивентүүд байна. Цоо шинэ багцууд гарч ирж байгаа. Цоо шинэ менюнүүд гарч ирж байгаа. Тэгээд та бүхэн амтархан идээрэй. За тэгээд guys ямар ч байсан та бүхэн ирцээ бүртгүүлээд лайкээ дараарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай guys.